За зээж би гарлаа шүү за. Хайж чагаа та. Үгүй ээж нөгөө гарч би найзуудтайгаа гоё хөгжим чанга тэг гэрэлтэй газар жан жан гэлтэй. Тэг тийм газар би орж явах бүжилж байгаа дөрөв төхөө. Чи юу солиороод байгаа юм бэ? Юу солиороод байгаа? Чи бааранд орох гэдэг юм чи шоудах гэдэг юм уу? Одоо юу гэдэг аюу олон одоо шоудаад ингээ арх тарсанд орж мараад амар байж тээ чи. Чи тэр ерөөсөө ойлгохгүй байна уу? Ерөөсөө ойлгохгүй байна уу? Үгүй юу байхгүй нэр нь амар гоё байхгүй хамгийн гол нь нэр нь амар юм нөгөө секси бенз гэдэг нэртэй байгаа байхгүй хамгийн гол нь тийм амар гоё нэртэй болохоор би явах гэдэг л та. Чи юу солиорч байна? Юу солиорч байна дурак минь өө? Юу секси бенз? Хэ? Юу чи бүр юм ийм балер юм явдаг болсон чи? Аавас асуу мэдээ. Аавас асуу би мэдэхгүй байна чи. Би мэдэхгүй байна. Хош. Хөөе. Аавас асуу мэдээ. Үгүй яагаад дандаа хэрүүл хийгээд байдаг юм бэ та нар ч одоо аа? Юу болов? Нэг юм секси бенз гэнэ үү? Тийм шоунд явах гэж байгаа бааранд тий. Секси бенз гэнэ. Бүр. Бүр. Миний хөө. Чи аавхан суран бүсийг аваад иртээ. Үгүй аав ээж үгүй та хоёр ойлгохгүй шээ секси бенз гэдэг чинь тэр нөгөө нэг гага биш ээ бандажик биш ээ гага биш тэр чинь зүгээр амар тийм бенз маркийн машин байдаг штэ. Тийм машинууд ч мангар тансаг зэрэглэх байдаг штэ. Хамгийн гол нь тэр тийм тансаг зэрэглэлийн шоу байхгүй юу да. Тэгээд тэр хамаагүй зөө. Такси үн 100000 төгрөг гайгүй заяа. Тэгээд энэ орж ирсэн бас такснаас орж ирсэн мөнгөнийхөө заяа 10%-ийг сайн сайн одоо үнчин бас тэ ар гэргүүчүүдийн одоо юм юунд хандварлна гэсэн байхгүй. Тэр чинь амар гоё диж нэртэй байхгүй амар гоё диж нэр. Айгу дажгүй дажгүй диж нэртэй заяа. Диж нэр ай тавилаа би бүжиглээ бүжиглээ. Гоё стрессээ тайллаа тэгээд хүрээд ирж штэ ээж аав. Та хоёр битгий буруугаар ойлголоо. Тэгээд яах юм? Үгүй тэгээ би яаж мэдэх юм бэ? Тэг явуулал явуулахгүй чи өөрөө л мэдэхгүй. Би ямар юм юм мэддэг ч биш. Явуулах юм. Миний хүүд хэдэн дөрөв хэрэгтэй. Ээжээс авчих мэдв. Чам дээр мэддэг юм гэж байна уу? Хэдэн дөрөв авах гэж? 40 мянга би надад 30 мянга зөө. Уус хармаа угсаар надад 20 мянга болчих юм байна. Зөө зөө. Баярлалаа. Аавас асуу би мэдэхгүй байна чи. Би мэдэхгүй байна. Хош. Хөөе. Аавас асуу мэдв. Үгүй яагаад дандаа хэрүүл хийгээд байдаг юм бэ та нар ч одоо аа? Юу болов? Нэг юм секси бенз гэнэ үү? Тийм шоунд явах гэж байгаа бааранд тий. Секси бенз гэнэ. Бүр. Бүр. Миний хөө. Чи аавхан суран бүсийг аваад иртээ. Үгүй аав. За зээж би гарлаа шүү за. Хайж чагаа та. Үгүй ээж нөгөө гарч би найзуудтайгаа гоё хөгжим чанга тэг гэрэлтэй газар жан жан гэлтэй. Тэг тийм газар би орж явах бүжилж байгаа дөрөв төхөө. Чи юу солиороод байгаа юм бэ? Юу солиороод байгаа? Чи бааранд орох гэдэг юм чи шоудах гэдэг юм уу? Одоо юу гэдэг аюу олон одоо шоудаад ингээ арх тарсанд орж мараад амар байж тээ чи. Чи тэр ерөөсөө ойлгохгүй байна уу? Ерөөсөө ойлгохгүй байна уу? Үгүй юу байхгүй нэр нь амар гоё байхгүй хамгийн гол нь нэр нь амар юм нөгөө секси бенз гэдэг нэртэй байгаа байхгүй хамгийн гол нь тийм амар гоё нэртэй болохоор би явах гэдэг л та. Чи юу солиорч байна? Юу солиорч байна дурак минь өө? Юу секси бенз? Хэ? Юу чи бүр юм ийм балер юм явдаг болсон чи? Аавас асуу мэдв. Ээж үгүй та хоёр ойлгохгүй шээ секси бенз гэдэг чинь тэр нөгөө нэг гага биш ээ бандажик биш ээ гага биш тэр чинь зүгээр амар тийм бенз маркийн машин байдаг штэ. Тийм машинууд ч мангар тансаг зэрэглэх байдаг штэ. Хамгийн гол нь тэр тийм тансаг зэрэглэлийн шоу байхгүй юу да. Тэгээд тэр хамаагүй зөө. Такси үн 100000 төгрөг гайгүй заяа. Тэгээд энэ орж ирсэн бас такснаас орж ирсэн мөнгөнийхөө заяа 10%-ийг сайн сайн одоо үнчин бас тэ ар гэргүүчүүдийн одоо юм юунд хандварлна гэсэн байхгүй. Тэр чинь амар гоё диж нэртэй байхгүй амар гоё диж нэр. Айгу дажгүй дажгүй диж нэртэй заяа. Диж нэр ай тавилаа би бүжиглээ бүжиглээ. Гоё стрессээ тайллаа тэгээд хүрээд ирж штэ ээж аав. Та хоёр битгий буруугаар ойлголоо. Тэгээд яах юм? Үгүй тэгээ би яаж мэдэх юм бэ? Тэг явуулал явуулахгүй чи өөрөө л мэдэхгүй. Би ямар юм